Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс санаачлан Монгол улсын гадаад хэргийн яам, Монголын улсын орон нийтийн радио телевиз хамтран зохион байгуулдаг медиатор төслийн хүрээнд энэ удаа 70 жилийн гэрч Монгол хэвтийн хэл мэдээллийн хамтарсан багийнхан Өмнөд Монголын нутгаар 2500 км зам туулж 30 газар орноор аялан сурвалжлаа. Аялын багийн хамгийн ихний сурвалжлага ингэж эхэллээ. Ганц мод бонд Цонлийн улсын улсын сургууль. Бомтоос холгүй амьдардаг малчин Эрдэнэ ишхийнд зочлоо. Баяннуур хотын радио телевизийн хороо. За Линхэ хотын телевиз сургааны үүдэн дээр номоо өгч маань ярилцлага өгч байна. Баяннуур хотын Линхэгийн өчийн хүлээн авалт. Шуи мал аж ахуйн компани. Манай компани 2011 онд байгуулагдсан 3 салбар нэгжтэй. Энэ салбарын хувьд үйлдвэрийн үхрийг үржүүлдэг чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Одоо энэ талбайд 2200 үхэр байгаа. Нөгөө хоёр салбарын хувьд үхрийн тэжээлийн үйлдвэрлэл, үхрийг нядлан борлуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Жилд 13,000 үхрийг зах зээлд нийлүүлдэг. Харин жилд 240 сая яаны цэвэр ашигтай ажилдаг. Кангерли паркийн хөд аж ахуйн байгууламж. Хүүхний тэрэ байсан. Тэгээд одоо энэ хамтгаад одоо нэг хоршоолыг сэлэх юм уу? Шууд түгэд идчихв. Ааха. Төв ташны хөлөмжийн дотор бид нар явж байна. Харахад бол бид помидор гэж харах нь шүү дээ. Төв таш яг босон шав шаруулт юм байна. Үзэгсэлэнд Ухай хот. Ухай хот нь бүхэлдэн ухай нуураар хүрээлүүлэн оршдог, сүрлэг өндөр гандируулын баруун хойно байрладаг. Усан үзэн болон усан үзмийн дарсаараа алдартай нутаг юм. Мөн энэ хотын хүмүүс уран бичлэгийг маш өндөр түвшинд хөгжүүлсэнийг харж болно. За нөгөө үзэгсэлэнтэй Ухай хотын чинь Макат энэ байна да.
Яг энэ дээрээс ингэж харуулсан байна. Зүгээр л янзтай. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн Ашаа аймгийн Баян хот. 19 оныг гадаад харилцаагаа өргөжүүлэх зорилгоор медиа тур гэж төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ удаагийн баг маань одоо 2 дахь удаагийн баг болж энэ сайхан нутагт хүрэлцэн ирээд байна. Ашаа аймгийн Баян хот гэдэг газар байдаг хажин чулууны үйлдвэр юм байна. Ямар нэгэн байдлаар оролдоогүй. Ерөөсөө л цаанаас ингээ байглаас тогтцтой. Ийм өвөрмөц бүтээлүүд байна. Энэ нөгөө хачин чулууны үйлдвэр гэдэг нөгөө гоё гайхалтай чулуунууд байсан штэ. Тэр үйлдвэрийн доод давхарт нь ийм гоё чулуу эдлийн дэлгүүрүүд үүд юм байна. Яг л тэр байгалийн тогтцоос би бас одоо чулуугаар би бас үнэт эдлэлүүд маш гоё чамд дан чулуугаар бүтсэн ийм гоё эдлэлүүд байна. За манайхны сурвалжлагын багийнхан бол эд үздэг дээр байж энэ да. Бүгд шимтэн сонирхож байна да ерөөсөн.